Сая бас нэлээдгүй хугацаанд энэ Төв аймагт ажиллаа, бүх 27 сумаар ажил дууслаа энэ хавар. За тэгээ сая бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэлцүүлгээр бас бүр Багууд руу орж ингээд малчит, тарайланчит, ногоочт гэдэг ингээд нэлээд одоо детальны орж уулзлаа л да. Тэгэхээр ер нь бол бохимдлих байна. Бид нарт маш их зүйлийг хэлж ярьж байна. За малчит бол одоо энэ маш хүнд хавар болсон. Малын хорогдол маш их байна. Төлийн хорогдол бол одоо зарим газар бол Яманы төл бол бараа аваагүй. Хоньных гэхэд бүр 40% тантер ингээд байна. Тэгээ яг энэ энтэй зэрэгцээд өвс тийжэл хэвгний үн одоо асар өндөр болсон. Энтэй холбоотой одоо маш их бухимдлууд байна. За дээрэс нь аршрэ хийж байгаа энэ аршрэ өх одоо энэ асуудал дээр энэ ах үйлдвэр байдаг үнгүй болсон аршир. Тэр иймэрхүү бухимдлууд байна. За ногоочд төр бол энэ үсэн ногооны урамшуул олгож эхэлсэн. Тэгэд энэ урамшууллын бас ахуд тэр нөөтийн татвар өндөртэй падам бичгээрэнд бүрдүүлэхтэй холбоотой хөндрлүүд бас гарч ийн гэж. За дээрэс нь бидний яриад байгаа нөгөө хүмүүсийн ангамж аюулгүй байдалтай холбоотой энэ одоо хөтөлбөрийн чинь зээл яг одоо анхан шатандаа хүрч чадахгүй байна. Хүмүүс тэрэ хүрч чадахгүй энэ гэд. Нэлээ одоо юм бухимдлууд байна. За дээрэс нь бас гол бухимдуулж байгаа юм бол энэ сая одоо ингээд үндсэн хуулиар 152 гэд очихт 152 доч биш үл. Ер нь бол бухимдал нь энэ үний өсөлт, юмны үн өссөн, цалин тэтгэвэр нэмэгдэхгүй, амжиргаанд нь хэдэн төгрөг нь олдохгүй байгаа бухимдлыг л гаргаад байлаа шүү дээ. Бид нар бүгд гүшүүд очиж уулцсан бүгдээрээ тэд хүмүүстэй нөр тулсан. Тэгэхээр энэ дээр энэ төсвийн хүрээний мэдэгдэл маань яаж одоо энэ жил тал руу яаж чиглэгдэж байгаа вэ? Өөрөөр хэлбэл үний өсөлтийг барих, бууруулах, за дээрэс нь цалин тэтгэвэр нэмэх энэ тал руу яаж орж байгаа гэдэг нэг юм асуулт байна. За хоёрдугаарт энэ тэр бухимдлууд дотор энэ хүүхдийн мөнгө бид нар маш олон удаа хэлсэн. Болоо үндсэн хуулийн зөрчлөө энийг химжихаар өөр юмнаас хэмнэ гэд. Яг л энэтэйг нүр тулч маш их бухимдал байна. Тэгэхээр энэ асуудлыг хизээ одоо яаж шийдэх юм бэ? Тодтогдол орох юм уу яах? За дээрэс нь иргэдийн маань бас энэ баг байгаа цалин тэтгэвэр баг байгаагаас гадна цалин тэтгэврийн ялгамжтай байдал гэж юм маш их бухимдулж байна. Ялгаатай. Одоо жишээлбэл боловсролын салбар гэхэд сая 5 сая 50 мянгаас дээш явж байгаа. Эрүүл мэндийн салбар гэхэд 780 мянгаас эмчийн цалин явж байгаа. За соёл урлагийн салбарыг одоо энэ жагсаж байгаа усуд гэхэд бүр дахиад доош 570 дээрээс эхлээд явж байгаа ч. Тэгэхээр энэ цалингийн ялгамжуудаа одоо арилгах бодлогын төсвийн хүрээний мэдээлэл төр яаж орж ирж байна? За дээрэс нь нийгмийн даатгалын багц хууль орж ирсэн. Энэ хуулийн хүрээнд ойролцоогоор 1.4 их найдын хууль батлагдаад л шууд шаардлагадах зардал байх шиг байгаа. Тэгэхээр энэ мөнгийг ер нь энэ төсвийн хүрээний мэдээлэлд яаж оруулж тусгадаг юм уу яа гэвэл. Тэгэхээр энэ тэтгэврийн зөрөө гэж нэг ахмдуудыг бухимдуулдаг хоёр том сэдвийн нэг байна. Нөхөн төлбөр нөхөн төлөө тооцоолцсон сайн дураар төлцсөн хүн 500 мянга насаараа 30 40 жил ажиллаад нийгмийн даатгал төлцсөн 500 мянга. Тэгэхээр одоо энэ дээр бас энэ төсвийн хүрээний мэдгэтэл маань яг энэ рүү яаж орох гэж байна. За тэр сургууль цэцэрлэг дээр одоо бүр бид нар мэдсээр байгаад чихгүй юм шиг явж байгаа нэг юм бол энэ хүүхдийн цэцэрлэгийн хүүхдийн хоолны мөнгө, сургуулийн өвдийн цай, дотор байрны хүүхдийн хоолны мөнгө нэс. Эн дээр ер нь за тоон гүшин асуултанд хариулъя. Сангийн сайд болдын жахлаа. За тоон гүшин асуултанд хариулъя. За инфляцийн хувьд бол за Төв банк, за манай эдийн засгийн хөгжлийн яамнаас одоо тооцоол бодлогын зорилт нь бол энэ жилийн эцэгэд ямар ч байсан нэг оронтой тооруу. За эргэжил бүтэн одоо Төв банкнаас 24-25 оны мөнгөний бодлогын одоо орчин батлуулсан зорилтод орчно батлуулсан байгаа тэрэн дээр 6 нэмэх хасах 2 гэж байгаа. Өөрөөр хэлбэл тэр дипазон дотор 8 дотор орж ирнэ гэсэн зорилго. Өөрөөр хэлбэл мөнгөний бодлоготоо уялдуулсан нийтсэн ийм зорилт орж ирж байгаа. За хүүхдийн мөнгөн дээр би түрүүн хэлсэн байгаа. Бид өнгөрсөн жил маш хүнд нөхцөл байдлын дунд 91% гэж төлөвлөж орж ирсэн. Тэр үед хэрвээ бид нар одоо гадаад зүйл зээлийн нэрслээс бол дефолт явж орсон бол олон
улсын валютын сан дээр очиод энэ бол бүр 60-аас доош орох 60%, магадгүй бүр 50%-аас ч доош орох ийм өндөр эрсдэлтэй байсан. За тэр үед харин бид нэлээдгүй бас энийг төлөвлөж, за эндээс бид өөрсдөө сэн газар энэ гадаад үр зээлийнхаа бодлогыг барьж, ялангуяа одоо төлбөрийн тэнцэл энэ экспортын дээр онцгой анхаарах. За энэ нүүрсний энэ гадаад худалдааг одоо нэлээдгүй либерал болгож, ил болгож, за энэ байгаа далд эдийн засаг, далд орлогыг бид одоо дайчлах ийм хатуу зорилго тавьд. За энэ дэч бас одоо тодорхой хэмжээнд амжилт гаргаж хүрсэн гэж ингэж харж байгаа. За харин тийм учраас өнөөдөр бид одоо зайлшгүй одоо эргэж харах ёстой, эхний ээлжинд харах ёстой зүйлүүд бол таны ярьж байгаа зүйлүүдтэй би санал нийлж байна. Ялангуяа хүүхдийн мөнгө, за цалин дэдвэр тэтгэмж, цалин дэдвэр тэтгэмжийн одоо хэмжээг ярихаас өмнө таны хэлсэн сая энэ төр цалингийн төр одоо ялгамжтай байдал, за тэр тэтгэврийн одоо хоёуч том зөрүү байгаа. За 90-аад 2000 оноос өмнө одоо тэтгэвд гарсан автоснуудынхаа тэр үеийн одоо нэрсэн өнөөдрийн энд одоо бод байдал, энэ хоёрын хоорондох энэ зөрүү гарлах асуудал байна. За мөн одоо нодлон орсон өөрчлөлтөөр үүссэн бас зүрхний ийм асуудал байна. За тэр асуудлуудыг эхний ээлжинд бол бид одоо тохируулах хийх ёстой юм байна. За ингээд цаашаага одоо ямар нэг зөрүү байхгүйгээр жил бүр одоо үнийн өсөлт инфляцтай уялдуулж хэрүүл маргаангүйгээр автомат шууд нэмээ явуудаг ийм тогтолцоо руугаа бид орноо. За та бол энийг л ярьж явах шүү дээ. Тэгэхээр би санал нийлж гэнэ гэж ойлгож байна. За цалингийн хувьд бол ялангуяа та сая дурдлаа, соёл, за дээрэс нь манай спортын салбарынхан байна. За дээрэс нь одоо энэ бараг 30,000 хүрээд байна энэ багийн засаг дарга нарын цалин. Тэгээ 600,000 төгрөгийн цалинтай. За одоо өөртөө цуг ажилтай, нийгмийн ажилтан, бусад ажилтан одоо хэдхэн ажилтан байгаа шүү дээ 3-4. За тэд нар нь өөрсдөөс нь одоо илүү цалинтай ийм орчинд л одоо ажиллаж байгаа. За тийм учраас эхний ээлжинд эдгээр одоо тулгунтсан асуудлууд, энэ ялгамжтай байдлуудыг бол тохируулах хийх нь тулгунтсан асуудал байгаа. За нийгмийн даатгалын бие ахцуул үнэхээр одоо хэлцэгдэж явж байна. Таны ярьж байгаа шиг одоо төсөв дээр ирэх хүндрэлүүд бол бод хүндрэлүүд бол байгаа. За хууль харин батлагтай, энд батлагтай та хэд байна одоо та одоо яг энэ шаардлагыг тавиад энэ одоо боломж нөөцийг бас хараад энэ дээр их одоо зөв эрүүл хандаасаа гэж бодож. За гэхдээ одоо хууль яаж гарч ирэх нь вэ? Бид хуулийн хүрээнд л гэхдээ одоо төсвийнхаа хязгаар дотор одоо багтаагаал ингэж төсөөлөж цаашдаа явнаа. Тоон гишүүн тодруулах юм аа. За. Цөгдөрчийн тоон гишүүн тодруулж асууя. Нэг минут. За. За хүүхдийн мөнгөний шийдвэр ингээ ирэх юм шиг байна. Тэгэхээр энэ дээр яг тодорхой хугацаанд аваагүй хүүхдүүд байна. Энэ дээр нөхөө олох уу гэдэг асуултыг асууя. Төрөө хэлсэн тэр энэ хүүхдийн хоолны мөнгөний асуудал. Засгийн газар шийдвэрээ гаргачихсан, салбарын яам нь гаргаагүй ингээд байгаад байгаа. Тэгэхээр энэ асуудал энтрийг бас яаж шийдэх юм? Одоо жишээлх юм бол хүүхдийн цэцэрлэгийн хүүхдийн хоол 2475 төгрөг. Нэг хуушуур аваад нэг аяг цай авахд 25 төгрөг дутх мөнгөөр хүүхэд өдөрж хоол идэхэр байна. Тэгэхээр энэ энтрийг одоо бас нэг яг энэ төсвийн хүрээн дээр манай сонгогчд иргэд маань хилээч. Энийг яаж ийм одоо баг байж болох юм бэ гэж хилээд байгаа. Тэгэхээр миний яриад байгаа бас энэ асуудал юм байна. За тэгээд дээр нь бас энэ гурилын үн үн тогтворжуулах хууль батлаад бензин, мах гурилан дээр ингээд 550 тэрбум гэж миний санаж байгаа. Тэгээ энэний үр дүн одоо жишээлбэл хаана байна? За, тоон гишүүн 3 асуулт асуулаа. Хин хариулах вэ? Сангийн сайдаа. За. Жахлан сайд хариулъя. За, тоон гишүүнд асуулт нүүж тодруулъя. Хүүхдийн мөнгөн дэр бол ийм байгаа шүү. За бид үнэхээр одоо боломж байгаа бол ямар ч байсан бид энд шийдвэр эргэж хараад энэ нөхцөл боломж эдийн засгийн нөөц бий болж гэн цаашаа яаж хийх вэ гэдгийг явуулах вэ гэдгийг эхлээд шийдээд. Эхлээд шийдээд. За мэдээж одоо боломж байвал одоо таны сайн хэлсэн асуудлуудыг бас нэмж шийдэх боломжийг үүсгэхгүй аа. Гэхдээ бид одоо энэ докторчж ирж байгаа жоохон нөөц гарч боломж ирж байгаа юм а цаашаагийн доктортой байх уу гэдгийг баталгаажуулж авчиж
Одоо савныхаа хэмжээнд л одоо цаашаа тодорхой доктортой явахыг ихний хэлжин шийдэн. За хоолны мөнгөний асуудал та зөв хэллээ. Сүүлд шийдвэр гаргасан. Чиглийн сайд цаашаа нэг хэрэгжүүлэх ёстой. Нэг зүйл тодорхой хэлье. Тэр бүхтийн хоолны мөнгө маань хоолны одоо яг гэдгийг цэсэн. За энэ бас чухал асуулт тарилж байна. Гүцгээд тарилж чи жоохон сайдаа. Сая гурван асуулт асуусан. Гурван нь гүцгээд. Тэгэхээр энэ бас буруу нэрлэдэг юм. Энэ нөх хүүхдийн хоолны мөнгө гэхэр нөө одоо цэсэн тарифын дээр одоо цэсэн дээр бах тэг хоолны тарифын мөнгө гэж хараад байна. Энэ бол тийм биш шүү. Энэ нэг хүүхдэр тооцож очиж байгаа урсгал зардал хэмжээ юм байна. Хүнсний одоо орцоодыг нь худалдаж авах. Тэр нь зарцуулах одоо урсгал зардал баггүй юу? А тэрнээс биш тэр хоолных чинь одоо тарифын дордог одоо тэрд байгаа хөдөлмөрийн зардал тэр тоог эрчим хүч цахилгааны зардал гэх мэт зардлуудыг шингээгээгүй зөвхөн одоо бөөний үнээр хүн судалж явхад нэг хүүхэдд ногдох одоо урсгал зардал хэмжээ байна. За тэгвэл бид одоо ирэх жил одоо би зовлонгоо ярьж байна тийм ээ. Энэ хязгаараар нэмэгдэх урсгал зардал маань 2.5 их найд. А бид зайлшгүй хуулиараа нэмэх зардал 3.4 их найд. За тэрэн дотор энэ бас нэг хүүхэдд ногдох урсгал зардал хүүхдийн энэ хоолны урсгал зардлыг бас бид нэмсэн байгаа тодорхой хэмжээнд. Нэмсэн байгаа за энийг одоо яаж шингээж оруулж 24 оны төсөв өргөн барих вэ гэдэг дээр одоо бид яг сууж байна. А үн докторчлуулах хууль дууссан шүү дээ туван гүшүүнэ. Энд чинь 2022 оны 12 сарын 31-нд дууссан. За үр дүн бол за засгийн газар дотор бид авал уурхай өндөлдөрийн яамтай сангийн яам хамтарч ажилласан зүйл маань бол энэ бензин шатхуун. За ялангуяа түлшин дээр бид түлшин дээр бол яг одоо түлш болон намрын ур суралтай холбоотой түлш болон бид юун дээр 93 дээр тодорхой энэ одоо яг зорилтод энэ түлш бензиний өндөр бол одоо биш доктортой баригч чадсан шүү дээ бид 2400 өнгөрсөн оны 12 сар дуустал за одоо ч гэсэн яг энд одоо бензин бол одоо тэрнээс хойш том тэгж нэмэгдээг байгаа. За харин гадаад зах зээл дээр нефтийн үн бол харьцангуй доктортой байна. Сүүлийн саруудад бууж ирж байна. За тэр бууж ирсэнтэй зэрэгцээд одоо бас гадна яг жижиглэнгийн үн бас дөрөвтө буухгүй байна. Харин энэ дээр бид одоо буулгах арга хэмжээг бас авах ийм орон зай бол гарч яана гэж ингэж харж байгаа. За энэ дээр чиглэл явнаас илүү бодлого ойлгомжтой тайлбарлуулах гэж бодчих. Хариулт хангалттай яа. За, цэндийн сандаг өчр гişön асуулт.